Таны сонсох сувг үз үлч бэ. Ногоон дарихийн гайхамшигт домог. Ногоон дарихийг бурхны шашны альч хөлгөн урсгал хамаарахгүй нийтээр шүтдэг сах ус бөгөөд жанраасаг бурхны нулимсэн туслаас бий болсон гэсэн домогт. Өөр нэгэн домогт дарих өрд нь нэгэн хааны охин байж байгаад тухайн үед заларч байсан бурхад лам хувргын оронд сүсэглэн биширч их хэмжээний өргөл барьцыг байнга өргөдөг байжээ. Бурхан багш хааны охинд чи боин ихээр хурааж байгаа тул эрэгтэй төрөлд олоод бурхны хутагт болох ёрол өргөе хэмээж. Гэтэл хааны охин орчлон хорвоод эр төрлийн дүрээр заларч амьтанд тусыг үйлдэж буй бурхад олон буй. Харин би их бурхан болж хорвоо хоосрох хүртэл бусдад тусыг бүтээж бай. Хэмээн тангараг өргөтөл төд удалгүй бурхны хутгийг олжээ гэж домголдог. Бас нэг домогт эрт үед ногоон дарих үргэлж хүүхдүүдийг зовоодог байжээ. Үүнийг болиулахын тулд бурхан багш ногоон дарихад нэг хүүхэд үрчлүүлэн өгч 3 жилийн дараа бурхан багш тэр хүүхдийг хулгайлаад тэнгэрийн оронд нуучихжээ. Ногоон дарих хүүхдийг энд тэнд хайсан боловч олсонгүй. Түүнээс хойш ногоон дарих хүүхдийг ихэд хайрлан хамгаалдаг болсон төдийгүй эх хүний нам төрхийг төгс шингээсэн бурхан болсон гэдэг. Эх хүн үрдээ ямар их хайр инэрлэр ханддаг билээ. Түүнтэй адил ногоон дарих 6 зүйлийн хамаг амьд амьтан бүхнийг тийхүү инэрэн хайрладаг учраас дарихад залбирэн хүндлэл үзүүлвэс хамгийн түрүүнд цахилан ирж авардаг хэмээн үздэг. Ногоон дарихийн баруун хөлийг доош унжуулсан байдаг нь хэн надаас аврал ирнэ би хамгийн түрүүнд туслана гэсэн бэлэгдэлтэй. Баруун мотортой удвал цэцэг барьсан байдаг нь сайн заяаны амьтан бурхны ертөнцид удаан садлгүй өтер түргэн зорчигтун би туслая гэсэн санаатай. Зүү мотрын удвал цэцэг нь муу заяаны авралгүй амьтан бүхнийг би хоцроолгүй аврыг намайг шүтгэсэн утга бэлэгдэлтэй ажээ. Ногоон дарихад 21 дарих бүгд багтах бөгөөд тэдгээр нь тус тустай өөрөөрийн бие даасан үүрэгтэй. Нийлээд энэ насны хилэнц нүглийг нэмгэрүүлж ажил үйлсийг арвжуулан сайжруулна. Ногоон дарихийг альва өвчин зовлон үгээрл хоосрол зэргийг арилгах эрх мэдэл сайн үйлийг дэлгэрүүлэхэд зориулан уншуулдаг. Ногоон дарихийн домог. Ногоон дарих Янжин сүмд Дүнжин гарвын хийдэд 10 наснаас 77 нас хүртэл хатуужил дайныг бясалган сууба. Сайн цагийн мянган бурхны орныг 3 үе эргэж мөргөөд би Янжин сүмд 10 наснаас 77 нас хүртэл хатуужил дайныг бясалган суул. Урдах маань холдож, хойдох маань ойртож буй энэ цаг дор ганцаар тул нэгэн үр заяаж өгөхийн хутгийг гуйсанд сайн цагийн мянган бурхан 6 ширхэг үрлэн эм адислан өгч. Эмийг зоогсны эцэст 99 насны дээр нь оюун нэрт бодсатва хөвгүн ментлв. Хүүг бадам лимха цэцгээр хучиж элдв зүйлийн жимсийг шимүүлэн тэтгэж байтал 3 хоногийн дараа хүүн үгүй болон оджээ. Ногоон дарих дээд тэнгэрийг дэнсэлтэл доод газрыг донсолтол ховхай моднос навч ургатал хонхор газар ус тогттол уйлж гэн. Тэр үед сайн цагийн мянган бурхны орноос шигмөний бурхан ирээд баруун мотраас нь дээш татж аваад 3 үе сургаал тавиад нисэн отов. Ногоон дарих алтан жигүүртэй мөнгөн сүүлтэй бор ирээ харцгай болон ховирч дээш мянган бурхны оронд нисэн очин оюун нэрт хөвгүүнээ асууж сургалтал 6 зүйл хамаг амтны их болсон ногоон дарих мэн чиний төрсөн хөвгүүнийг үдсэнгүй химээгээд хөвгүүний хойд мөрийн бэлэг тэмдгийг айлтгахад зүрхний ихэнд 500 цагцын бэлэг бүрдсэн бихар минг буй хоёр далны хооронд шүрэн улаан минг буй гэв. Ногоон дарих замбуу тевд бууж 18 тамын амттаас хөвгүүний асуудал мөн л үдсэнгүй химээж. Ногоон дарих 18 тамын амтны альва зовлонг арилгаад замбуу тевийн хоёр хөлт хүн дөрвөн хөлт адгуусны оронд төрсөн болов уу химээ хүүгээ сургалтал мөн адил үзэж харсангүй химээв. Замбуу тевийн хүн амтны зовлонг арилгаад
ногоон дарих бишгүр мэт дуугар хашгиран хайлж яваад гадаад далаад живж өгсөн болов уу хэмээн санаад гадаад талааг 3 сар шүрдэж эс олджээ. Буцаж бишгүр мэт дуугар хайлан явтал хон хэрэгтэй уулзч. Хон хэрэг мөн л хөвгүүнийг үдсэнгүй хэмээгээд алтан уулын орой дээр 7 үе номын чанар бисалгасан 99 жил даян хийсэн 9 хилээр ярддаг окторгүй мэрэгэн арш хар цагаан зурхай зурж хар цагаан чулуу тавьж байхыг үзсэн билээ. Тэр мэдэж магад хэмээн айлтжээ. Ногоон дарих хон хирээнд жаврт тэнгэрт даарахгүй бийтэй болоорэ. 60 жалгыг нэвт харах нүдтэй болоорэ гэд усан нүдний оронд бэлгийн нүд өгч сойрхсан гэдэг. Ногоон дарих алтан уулын оройд очиж мэрэгэн аршийг 3 үе эргэж мөргөд хөвгүүнээ хэрхэн хайсан тухайга айлтгжээ. Окторгүй мэрэгэн цагаан арш цагаан ногоон хөхөнгийн 3 чулуугаар зурхай зурж төлөг буулгаад 6 зүйл хамаг амтны их болсон ногоон дарих минь ганц төрсэн оюу бодсадфа хөвгүүн тань сайн цагийн мянган бурхны оронд байна хэмээн буухч нь юу вэ гэв. Ногоон дарих ай зарлагч нь үнэн бол ширгсэн цагаан хөхнөөс минь сүү далаа мэт урсаг гэж хэлтэл цагаан хөхнөөс нь сүү далаа мэт урсаж гинэ. Окторгүй мэрэгэн цагаан арш бас нэгэн өнгийн чулуугаар төлөг буулгаад оюу бодсад хөвгүн чинь 11 нүүртэй авид бурхан тэтэмтэй төгс лакшин бийтэй тэгш мянган мотортэй алга бүхэндээ нүдтэй арц зандан үнэртэй эрдний чулуун чимэгтэй хонсон бодсадын зарлигтэй хутагт эрдэм төгссөн 6 үгсийн тарантай хүсэл бүгдийг хангагч чандман эрдний сантай цаглашгүй гэрэлтэй бодсадфа лавтай мөнгө гэж буухч нь юу вэ гэв. Ногоон дарих энэ төлөгч нь үнэн бол тугай хэмээгээ 4 мөчөө барьц барьжээ. Мэргэн арш бас нэгэн өнгийн чулуугаар төлөг буулгаад оюу бодсадфа хөвгүүнийгч нь их болсон 6 зүйл хамаг амтны зовлон ихэдсэний тулд сайн цагийн мянган бурхны оронд шигэмүүний бурхан очирван бурхан окторгүй төмөн ховрог хулгай хийж аваад алтан сувргын дотор 366 давхар алтан бомбын дотор буруулан байна гэж буухч нь юу вэ гэсэнд ногоон дарих бэйхэл сэтгэл юугэ барьц бариад окторгүй мэрэгэн цагаан аршад ерөөл тайлбав. Чи энэ насанд хар багш агсан боловч хойд насанда жимсгэлэн нэрт уулыг эзлэн цагаан өвгөн нэртэ бурхан болж туулаад хамаг хүн ардгуусны гамшгийг арилгаж баруу мутартаа луугийн тэргүнд тайгийг барьж явах болтугай хэмээн юрооч. Ногоон дарих алтан жигүүрт мөнгөн сүулт бор тарлан харцаг болон ховлаад сайн цагийн мянган бурхны оронд очиж бишгүр мэт дуугар хашгиран хайлж харуулын орой дээр хархран явагч хар ирээн бар минь хаа байна хэмээн ханган нь дуудаж явтал хоёр замын уулзвар дээр нэгэн хар хэвнэг өмссөн арг үүрсэн хадагтайг үзээд хамаг чимгээ тайлан өгч түүний аргыг үүрч баруун гартаа ирээн таар барьж зүүн гартаа хувхаа тайг барьж гойлон чимгэн болон ховорч 3 сар явв. Тэгтэл зуны дунд сарын 15-нд 18 хөлтэй алтан ширээнд залаад зүг зүгт нь мянган бодсатвагаар гүрэлүүлж авшиг ном сонсож байв. Ногоон дарих хүүгээ танад дуугаран яддал шигамуны бурхан та нар энэ эмгэнийг таньж байна уу гэтэл бодсатва нар бид танихгүй хэмэвэ. Ногоон дарих биш үү хэмэтэл бодсатва нар ногоон дарихын өмнөөс цагаан солонго татуулж оюу хөвгүүнийг ширээнээс нь буулган 366 давхар алтан цагаан бомбон дотор буруулж өөр нэгэн бодсатвааг суулгаад дахиж байв гэн. Ногоон дарих цагаан солонгыг үлээж арилгах гад хартал өөрийн хөвгүүн бас өөр нэгэн бодсатва сууж байв гэн. Ногоон дарих хөвгүүний араас ирж хөвгүүнтэйгээ уулзва. Шигмуны бурхан очирваан бурханд чи аргатай бусуу энэ хөвгүн хоёрыг хахацуулж үтс хэмэв. Очирваан бурхан оройн очирыг булах татж аваад хоёр төмөр соёо болгож баруун хөлөөсөө бараан ирээн луу гаргаж зүүн хөлнөөсөө шар ирээн луу гаргаж хөрхрүүлэн их хүүг хахацааж гинэ. Ногоон дарих хөвгүүнээ баруун мутраас нь барьж байгаад дахин тэврв.
Оюу бодсадфа ихээсээ хагцаж ядаад 32 эрдэнт цагаан шүдээ болго татаад 3 насны дүрээр хувилж ихийн цагаан мөмий хөхөн сов. 3 сар болсны хойно ихийн хөх дундаа орж хүү цадав. Дээр үед их хүү тавилцав гинэ. Очирван бурхан 500 илжиг луусаар хев хадаг ачиж ирээд 18 хөлтэй алтан ширээн дээр бурхан бодсадфа нарыг залж барьц өргөөд алдснаа наминчлав. Ногоон дарыг хөвгүүнээ хайж явахдаа жаргалтай амтнаас илүү зовлонтой амтэн илүү олон байхыг үзлээ хэмээв. Бодсадфа нар ихүү хоёрыг 18 хөлтэй алтан ширээн дээр залаад 7 удаа тойрч 3 та мөргөөд. Чамайг зовоосон учир нь 6 зүйл хамаг амтны зовлон гүйцэд үздэггүй хэмээн чилээсэн билээ. Хэмээгээд хадаг барьж алдсаа наминчилжээ. Эхүү хоёр замбуу ТВ-ийн 18 харанхуй ТВ-ийн амтныг зорж, эрт тэрэгний замаар ороод явж байтал хоёр замын уулзвар дээр нэгэн өвгөн лам өхлүүд хевтэж байв гэнэ. Дарих эрдэнд дөрвөн мөчөр дээрээ өргөж тавиад цагаан хөх юугийн хөхүүлж 3 сар тижээж тэнхрүүлээд цааш дагуулын явтал өвгөн ламтан хит их турж эдсэн тул их хөвөн хоёр ээлжлэн үүрээд явжээ. Мөрний мах барагдаж ясаа цайтал үүрсэн боловч өвгөн лам мөх бусыг үзүүлжээ. Хүүрийг нэгэн сүмийн дэргэд оршуулан тавиад цааш тамийн оронд хөрв. Тамийн орны үүдэнд алтан суврга байхыг үзээд их хөвгүн хоёр даяан бясалгав. Гэтэл огторгуйгаас алтан эмээл хазаартай навчин хар халдсан морь ирээд их хөвгүн хоёрын унаа хүлэг болж өгсөнд тамийн орны хамаг амтныг зовлонгоос нь гэтэл гэжээ. Тэр үед эрлэгийн түмэн ярахчин эрлэг номон хаан дэрч бед там сагсан тул там юугаан дүүрэн болохул баярлдаг, хоосон болохул гомддог билээ. Одоо там хоосон болоход хүрв хэмээн өчтөл эрлэг номон хаан тэр морийг нь барай дэр хэмээн зарлагдав. Эрлэгийн түмэн ярахчид морийг барих гэж эртэл морь ярахчны өмнөөс угтан эртэл бед чамаг барих гэж ирсэн бүлгөө гэвэ. Би тамд унах заяатай бөгөөс та нар эс хивч унамай. Хэрвээ би тамд унах заяагүй бол яаж хивч унахгүй босуу гэж хэлээд өөрө баригдаж гэн. Морь харин ярахчдыг ус бүрийнхээ үзүүр дээр тогтон эрлэг номон хаанд очивоо. Хаантан энэ морийг халуун тамд аваач гэв. Түмэн ярахч морийг халуун тамд хийгээд тамийн өрхөөр шагаан хартал нөгөө морь алтан салаатай мөнгөн навчтай элдв зүйлийн жимс ургаж сэрүүн сайхан булаг урсаж хөх сайхан навч дэлгэрч тамийн зовлон дунсан бус хун цэцгийн дуу дуурсган сайн цагийн мянган бурхны оронд шав болон төрж байна гинэ. Ярахчд хаанда очин тэр их жихтэй элдвтэй морь байна хэмээтэл эрлэг номон хаан хүйтэн тамд аваач гэж орхи гэв. Мари хүйтэн тамд орхиод мөн адил өрхөр шагаан хартал өмнөх тамийн оронд болсонтой адил тамийн амтд арилж байна гинэ. Эрлгийн ярахчд хаанда дахин очиж өчтөлөө. Тэр морийг 3 давхар ширмэн байшинд 9 давхар төмөр ноктоор ноктолж 9 давхар төмөр чөдрөөр чөдрлөж орх хэмээн зарлаг гэлв. Ярахчд харанхуй байшинд морийг хийгээд таран одво. Морь ширмэн байшинг дэлб дайран гараад ногоон дарих хөвүүн хоёр дээр ирээд замын уулзвар дээр хэлж байсан өвгөн лам бий бүлгөө. Мөрнийхөө махыг барагтал үүрсэн ачигтай нь хариулж чадав уу эс чадав уу мэдсэнгүй. Дээд гандан тэнгэрийн ганц өхөн таван ухаанд мэргэжсэн тансаг зантан дагныг оюу бодсадфа хөвгүүнд хатан болгож өгч ямчин цагаан хөхний сүний ачиг хариулъя химээгээ докторгүйд нисэн олджээ. Тэр үед төмөн ярахчин ширбэн байшин эрж үзтэл морь байсангүй. Харин эрлэг номон хааны элчирж морийг барьж ир химээн зарлаг хүргэв. Төмөн ярахчид 3 хоног тамийн амсар дээр хевтэн үүд сагсанч тусыг эс үзв. Эрлэг номон хаанд бар алхан бед тэр морийг эс мэдв. Харанхуйн ширмэн байшингаас үгүй болов химээтэл хаантан мишээгээд тэр бол морь бус шигмөний бурхан юм химээгээд ногоон дарих хөвгүн хоёрыг залж авчир химээч. Эрлэг номон хааны зарилгыг уламжлахад их хөвүүн бид хоёр тамийн амтны тусын тулд даян бясалгаж буй билээ. Дайны үндсийг төгсгөөд очиж бар алхыг гэв. Ногоон дарих
хөвөн хоёр эрэлгийн хаанд очтол өмнөөс нь үнэртэн шатааж алтан шар ширээнд залж ногоон дарихийн адистэд юр хэдий чинэ болов хэмээн асуув. Ая Исмитов. Урд цагт Шекмөний бурхан ногоон дарихийн туужийг дуудаж судар ном уншвас гурван муу заяанд үл өнөн хэмээсэн билээ. Эрэлгийн хаан. Тэр үнэн ахуул мянган галав нөхчөөгүй цагт би буян хилэнц хоёрыг ялах сар байна. Мянган галав нөхчсний хойно би таны шав болон төрөх ёрол тавь хэмээв. Ийхүү мянган галав нөхчөөгүй цагт ногоон дарих амтныг тонилгох байх. Эрэлгийн хаан буян нүгэл хоёрыг ялгаж байх учир тэр бүлгөө. Мөн бурхад бодсатва нар ногоон дарихийн хөвөн оюун бодсатва ертөнцийн хаан болж төрийг барих цагт гандан тэнгэрийн ганц хүүхэн таван ухаанд мэрэгчсэн тансаг замдан дагныг хатан болгож сувваас орчлонгийн хүн амтан үхэх зовлонгүй үгүй ирэх гарцгүй инх жаргаж мөнх наслах болно хэмээн айлджээ. Тэр үед 8 эрдэн бүрдсэн навчин хармор хан тэнгэрийн оронд халин нисэж явтал гандан тэнгэрийн замдан дагн амтны тусыг сэтгэж ариун оронд зугаалж яваад тэр морийг үзжээ. Гурван ухаанд мэрэгчсэн гуа сэтсэн дагн мэн энэ юун сайхан үзсгэлэнтэй морив надад барьж авчир би унач сорж үзье хэмээн зарлагэлж. Таван ухаанд мэрэгчсэн тансаг замдан дагн мэн уужим сайхан зээжэндээ учрыг хэнэн бодоорой унах хадгуус биш бололтой өрх байж мэдэх юм хэмээтэл замдан дагн миний таалал сэтгэлд нийцсэн тул энэ навчин хар морийг бариад ирээ хэмээн дахин хэлв. Гуас эцэн дагн өвсний үзүүрт туурайгаа хүргэлгүй өндөр уулан сүудрээ хүргэлгүй өөцөөргөө хатран ява навчин хар моринд алтан уургийг сунгаж мөнгөн хуваар оосрлож барьж авба. Тансаг замдан хатан морийг хүлэглөөд тавтаа сайхан гүйдлэр таван бэрийг өнгөрөөд уужим сайхан гүйдлэр арван бэрийг өнгөртөл сүмбэр уулын хөндийгөр ороогоод сүн далайн хөвөөгөр тойроод хүүй гихийн завдалгүй хүний ертөнцид хүрч заа гихийн завсаргүй замбуу тевд ирж буува. Гуас эцэн дагн таван ухаанд мэрэгшсэн тансаг замдан хатан мэн гандан тэнгэр эцгээ гаслан нэрвэгдүүлж галбир хатан ихэ зовлонд живүүлж нармай тэнгэр аха энлэн дарагдуулж 80 түмэн дагнсаа өнчин болгож орхив. Өнөр олно орхиод өнчин ганцаар юун додов хэмээн асуув. Гурван ухаанд мэрэгчсэн гуа сэтсэн дагн мэн ногоон дарихийн хөвөн оюу бодсатвагийн хатан болох хаваас орчлонгийн амтан үхэх зовлонгүй үгүй ирэх гарцгүй инх жаргаж мөнх наслах болно хэмээсэн буцааж болохгүй бурхны зарилгийг дагаж явна би. Хаан эцэг хатан их хамаг улсад минь энэ учрыг айлтхан уу хэмээсэнд тэнгэрийн орны улс бүгдээр тэнцэшгүй ихэр гашуудан ойлов. Ийхүү ногоон дарихийн хөвгүн оюу бодсатва таван ухаанд мэрэгчсэн тансаг замдан дагн хоёр сэтгэл нийлж ногоон дарихийн хамтаар бурхан багшийн зарилгаар будлан уулын дэргэд алтан ордыг барьж мөнгөн соврыг байгуулад сув гинэ. Дарихийн тухай Монгол домгуудаас. Эрт үрт цагт чөтгөр нэгэн айлын ихнэр нөхрийг муудалцуулан хорлохоор тохиролцжээ. Сансан ясаар айлын ихнэр нөхөр муудалцаад ихнэр нь нялх хүүхдээ бор халдсан туулай болгон аваад аав ээжийн гэр рүүгээ явжээ. Үдэш орой болсон тул аманда дарихийн тарин уншаад явж гэн. Нэг чөтгөр нь замд тосон хорлохоор тохиролцсон боловч тааралцсангүй гэн. Нөгөө нь гүйж ирээд замд таарсан эсхийг асуутал бор халдсан туулай дагуулсан доглон дарихил тааралцсан химээж. Ингэж дарихийн тарины хүчээр их хүү хоёр чөтгөрийн хорлолд өртөөгүй гэдэг. Доглон дарих гэдэг нь тэр хүүхэн тарныг буруу хазгаа уншиж явсан ажээ. Дарих бурхан нь хамаг бурхтын үйлсийг даасан бурхан учир амьтанд туслах нь түргэн хэмэдэг. Дарихийн жагарын оронд бичигдсэн түүхээс аваад үзвэл 8 аюулаас аврагдсантай холбоотой. 8 аюул гэдэг нь биеийг хорлогч гадаад 8 аюул, сэтгэлийг хорлогч дотоод 8 аюул гэж буй. За ингэдэ 8 аюулыг дурдъя. Дайсны аюулаас аварсан. Энэтхэгт нэгэн хаан ойд зугаалж яваад ядраад унтаж байтал зэвсэг барьсан олон цэрэг бүслэн авчээ. Тэрээр зүгтэн гарах ямарч боломжгүй болж дарих гэж 16 аюулаас авардаг нэгэн би химээн урд сонсож байсан нь санаанд нь орж дарих минь химээн хашгирн дуудва. Тэрхэн зурд дарих бурхан өмнө агаарт залран ирээд
Улмид оросоо их хуй салхигдэвэл бүсэсн цэргүүд салхинд уруудан оцсноор хаан эсэн мэнд ордон өргөөнд хурч иржээ. Арслангийн аюулаас аварсан. Нэгэн түлээжин хүн мод түүхээр ойд явж байтал өлсгөлэн арслантай тулгарч арслан түүнийг амандаа зууж өөр рүүгээ авч явжээ. Түлээчин эмээн дагжиж дарих бурхан залбирахад арслангийн өмнө навчин дээлтэй нэгэн эмэгтэй гарч ирээд арслан айлгаж түлээжнийг арслангаас салгаж аваад замчлан дагуулж явсаар хотын зээлийн газар хүргээд буцчээ. Дарих бурхан тэрхүү эмэгтэй болж ховлон ирсэн нь энэ ач. Зааны аюулаас аварсан. 12 настай нэгэн охин ой дотор цэцэг түүж явтал Күүний химэх маш тогшин зэрлэг зан таарч охиныг хошуугаараа ороон баглаж аваад соёогоороо хадрахыг завдтал охин дарих бурхны нэрийг гэнэт санаж чин сэтгэлээсээ дарих бурхнаа залбирахад мөнөөх зан охины эрхэнд орж нэгэн чулуун дээр охиныг тавиад хошуугаа газар дэвсэн урд хөлөө нуглан мөрөгч юм. Охиныг дахин хошуугаараа ороож аваад хотын зээлийн газар хүргэж өгөөд охинд мөрөгв. Түүний дараа сүмийн үүдэнд хааны ордны үүдэнд хүртэл охинд мөрөгхийг хаан болон олон түмэн үзээд энэ охин маш буянтай нэгэн бололтой хэмээгээд хааны хатан болгон өргөмжилжээ. Заан ойр уугаа буцаж галын аюулаас аварсан. Нэгэн айлынхан цөмөөр унтаж байхад нь тэднийхэнд өшсөн нэгэн хүн сэмхэн гэрийнхэн гаднаас шөндөлөөр гал тавьжээ. Тэр айлынхан сэрээд гарах гэсэн боловч битүү галан дотроос гарч чадмааргүй болж ээ дарих минь яадаг билээ халаг гэж химээн уулгалан хашгирсанд тэдний дээр гүн хөх өнгөтэй гоё хэлбэр бүхий үүл хуралдаж маш том тусалтай аадар бороо орсноор түймэр унтарч тэр өрхөөл эсэн мэнд гарчээ. Дарих бурхан үүл гаргаж галаас аварсан тэр аж. Хортмогоон аюулаас аварсан. Нэгэн хотын бие үнэлэгч хүүхэн өөрт нь маш их эрдэнсийн шан харамж өгөн химээсэн худалдаачны гэрт очихор шөндөлөөр явж байгаад харанхуйд хөл халтрахтаа нэгэн модны мөчрөөс зууртал тэрхүү модыг ороон хөвдөж байсан хортмого тэр хүүхнийг ороон аваад залгихыг завдтал. Тэрээр дарих бурхныг бодсон даруй хортмого цэцгэн ирэх болон ховорч 7 хоног биеиг нь чимэн байсан ажгүй 7 хоногийн дараа могоон хор арилэн цав цагаан өнгөтэй болоод хүүхнийг орхиж гол руу орон хөвөн одчээ. Энэ нь дарих бурхны ивэлэж дээрэмчний аюулаас аврагдсан. Энэтхэгийн Гужирата химээх орон газрын Варугаза химээх нутагт маш баян нэгэн наймачин байжээ. Тэрээр Мару химээх нутагт иш олон тэмээ үхэрт ачаа бараа ачиж явтал зуур замд олон дээрэмчний үүрлсэн газар ороод ирж гэн. Өмнө нь түүгээр явж байгаад алагдсан олон худалдаачдын махц ус ясан газар сайгүй нэлийн байх ба зарим хүмүүсийг модонд тэлэн хадаж орхисныг үзээд чухам мангас махчны нутагт ирсэн мэт санагдаж тэрхүү худалдаачин маш ихээр айж ямар ч аврал ивэл олдошгүй болж аргаа барахта дарих бурхан залбиртал. Дарих бурхан олон цэрэг бүхий жанжин болон ховлж ирээд тэнд үрлсэн дээрэмчин хулгайчдыг алс хол хөөж орхижээ. Худалдаачин цааш амар мэнд явж наймаа худалдаагаа дуусгаад уцаж нутагта амар сайхан явж иржээ. Шорон гэнтний аюулаас аварсан. Бүлэг хулгайчдын ахлагч нэгэн хүн хааны сангийн гэрт орж хулгай хийж байгаад варт архиулж ууж согтоод унтаж орхисныг хааны харуул албатууд мэдж бариад гэндант хийгээд хүлж элдвээр тамалсанд тэр хүн өөр ямар ч арга ис олж дарих бурханд залбирвал таван өнг алгалсан биетэй нэгэн шовуу тэнгэрээс бууж ирээд хүлээсийг нь тайлж өгв. Тэр сацуу гэндний хаалгач өөрөө аяндаа нээгдэж тэрээр амар мэнд гарч нутагтаа хурч ирээд хонсон шүн зүудэнд нь чимэг зүлт бүхий нэгэн бүсгүй үзэгдэж хэрв чи миний ачийг санаж байгаа бол чи нөхдийнхээ хамт одооноос хойш хулгай хийх бол химээн хэлхийг үзээд тэр хулгайч хүн сэрсэн хойноо нөхдөдөө энэ тухай хэлж түүнээс хойш тэд хулгай хийхийг болж буянт сайн үйлийг ихээр хийх болжээ. Далайн давалгаанаас аварсан. Энэтхэгийн өмнө зүгийн хідэн худалдаачин хүн 3 онгоцоор далайд гарч эрдэнсийн аралд хүрээд 1 онгоцоо эрдэнсээр дүргэж тэндээс мөн явсаар зандан модны аралд хүрч нөгөө онгоцоо зандангаар дүргээд буцаж явтал тэр далайн эрдэнсийн эзэн лус савдгууд уурлаж их салих гаргаснаар
онгоц нь хол туугдж явсаар далайн усны өнг олонтой хувирч өөрчлөгдтөл явсны эцэст маш их давлгаа бүхий газар хурч иржээ. Тэгэхэд тэнд байсан худалдаачид тэнгэр, нар, сар, од гариг уул усанд өдөр шөнөгүй залбирсан боловч тусыг ис олсны дээр онгоцнуудын холбоос тасарч ачаатай хоёр онгоц нь салан оджээ. Тэдний суусан онгоц живдэрхийн даваан дээр тэдний дотор байсан бурхны шашинт нэгэн хүн дарих бурхныг санаж өмнө дөри дүдари дүүри суха химээх тарныг чанга дуугаар уншин урьсанд тэр даруй тэдний онгоцонд зохилдсан салих гарч онгоц нь буцан хөвж нэгэн шөнийн дотор их газартаа хүртэл нөгөө хоёр онгоц нь ч хөвж урссаар хамт иржээ. Энэ нь дарих бурхны ачаар тийм аврагдсан ажээ. Махчны аюулаас аварсан. Энэтхэгийн зүүн зүгийн нэгэн сүмд олон лам нар суудаг байжээ. Тэдгээр лам нараас шөн бүр нэг лам алга болсоор тэр сүмийн хурал ном тасрах шахаж. Нэгэн шөн нэгэн ховрог хийдэсээ гарч салхилж байтал хавхар зүстэй үзэшгүй муха араас ойотоо нэгэн махчин гарч ирээд толгооноос нь зууран авсанд тэрэр. Эх хөлөгнийхний шүтдэг дарих гэж 8 аюулаас аврагч нэгэн бурхан байдаг гэсэн. Түүнээс аврал ирээ. Химэн бодоод дарихэ химэн дуудчээ. Тэгтэл гартаа сэлэн барьсан. Нэгэн охин тэнгэр гарч ирээд тэрхүү махчин тээш сэлмэ далаамигц. Тэр махчин хувргаас өршөөл гуйж газар доороос дүүрэн эрдэнстэй сав гарган ирж хувргад өгчээ. Түүнээс хойш тэр сүмийнхэн ямар ч хор хөнөөлгүй амглан тайван байх болж. Оймон өвчнөөс аварсан. Энэтхэгийн нэгэн берман багш оймон өвчнд баригдаж тэр нь халдварласаар 500 орчим хүн өвчнд баригджээ. Тэднийг ахトゥ эмч домч нар үл хайхран орхин зүгтсэн учир тэд гуйлах хайлгаар амдирч хэсүүчлэн явах болж. Тэйн явж байтал нэгэн удаа замын хажууд дарих бурхны чулуу баримл байхыг үзээд үлэмжиг сүсгэлж тэд бүгд залбирсанд дарих бурхны баримлын гараас эмийн ургамлын шүүс гоочсныг тосож аваад дүүгэр бие угатал өвчнө нэтгэж берманууд юм би тэнгэрийн бие мэд өнгөлөг сайхан болжээ. Эндра тэнгэрийн элчийн аюулаас аврагдсан. Эндра химэх тэнгэр нь замбуу тивийн зүүн зүгийг тэтгэгч тэнгэр бөгөөд түүний элч нь гандары химэх ад байдаг ажээ. Тэр ад бол маш хэрцгий бөгөөд ном бясалгагч нарт саад хийдэг аж. Хэдэн ховрог ойд бясалгалд суудаг байжээ. Тэдгээр ховргууд нэгэн шүн бясалгалаа хийж суутал дээр Эндра тэнгэрийн элч ад нар хурч ирээд зарим нь берма, зарим нь хүүхэн, зарим нь ховрог, зарим нь бэрд, зарим нь эрвис, бар, чон болон ховирч айлгсанд ихэнх ховргууд айсандаа солиорч эргүү маанаг болцоогоод бясалгал хийж чадхаа байж дуу дуулан бүжиглэж цагийг өнгөрөх болжээ. Түүнийг нэгэн гэлэн сонсоод адын хорлол болохыг мэдж дарих бурхан гэж аюулаас аврагч нэгэн байдаг гэж алдаршсан тул тэрээр туслах болов хэмээн бодож энэ ойн дарих бурханы ой болоо химээн бичээд модонд зүүжээ. Тэр даруй адын аюул арилж эдгээр ховргуудын ухаан санаа эргэж бүгдээр дарих бурхан цүсгэлэх болж эх хөлөгний номонд оржээ. Үгүй ирлийн аюулаас аврагдсан. Эрт цагт энэтхэгт маш ядуу нэгэн хүн тэнэж яваад замын хажууд байсан дарих бурхны чулуун баримлд өөрийн зовлон гунигаа ярсанд тэр баримл хөдөлж ойролцоо байсан соврганы хажуудах газрыг зааж үүнийг ухвал эд баялагын сан олдон химэн хэлжээ. Тэр хүн дарихийн заасан газрыг ухсанд эрдэнсээр дүүрсэн алт мөнгөн хоёр ваар олж долоон үеиг дуустал баян болсон аж. Мөн өөр нэгэн ядуу хүн дарих бурхны алдар нэрийг олон удаа дуудан залбирсанд модны навч зүүж нөмөрсөн нэгэн хүүхэн тааралдаж зүүн тиш яв химэн хэлжээ. Тэрээр зүүн зүг явсаар нэгэн элстэй газар унтаж хоноглож байтал хонх дуугарх шиг болсноор сэрч хартал хонх хүзүүндээ зүвсэн ногоон өнгийн нэгэн морь туурайгаараа элс цавчлан ухаж байхыг үзвээ. Тэр морь хэсэг цавчилж байгаад явсан хойно тэрээр очиж морины хонхойсон газрыг ухтал эхлээд мөнгөн хаалга. Тэндээс алтан хаалга, болор хаалга, бендрийн хаалга зэрэг долоон эрдний хаалга таарсныг дараалан нээж явсаар газар доорх оронд лусуудын ноён болон сууж баян тарган сайхан амьдарсаар нэгэн удаа тэрхүү газар доорх нүхнээс гарч иртэл тэр хооронд гурван хааны төр өнгөрсөн байсан аж.
садан амаргаас хахацх аюулаас аврагдсан. Эрт цагт өнөр өтхөн эд баялаг арван нэгэн хүн байжээ. Тэгтэл нутагт нь өвчин гарч үр хүүхэд хань хамсаатан ахトゥ нарын цөм өгч ойр ганцаар үлдэж гэн. Тэрээр уй гоник давтан тэнэж явсаар нэгэн сүмд ортол тэр сүмийн ховргууд дарих бурхны тахлаг хурал хурж байхыг үзэж мөн тэдгээр ховргуудаас дарих бурхны эрдмийг сонсож бишрээд нэгэн багла цэцэг өргөж залбирчээ. Тэгэд нутагта буцаж иртэл хаан түнд охно гэргий болгон өгч эд баялгаар дүүрэн сайхан амьдарч үр хүүхэдтэй болсон гэдэг. Тэрээр дарих бурхны олон сүм барьж сүм бүрт дарих бурхны тахлаг хурал уншуулдаг болжээ. Хааны засаглах аюулаас аврагдсан нь. Энэтхэгт нэгэн баян хүн байдаг байсан бөгөөд түүнд хаан эзэн нь зарим нэг шалтгаанаар дургүй байх болсон ажээ. Тэгэд хаан түүнийг барьж цаацлах гэм хайж суудаг болж гэн. Тэгтэл нэгэн удаа тэр баян хааны альптаас хэдэн хүнийг дагуулж хааны нутгаас өөр газар руу зөвшөөрөлгүй явсан учраа хаанд нь дөрвөн бүхийг илгэж түүнийг хүлүүлэн авч иржээ. Баян ирэх замдаа дарих бурханд чин үннээсээ залбирсаар явтал бурхны ивэл адсаар тэр баян хааны ордны босгыг гишгэн ортол босгон алт болсон бөгөөд гяндамд хитэл тэнд эрдэнсээр бор орж өргөст модонд дүүжилтэл тэр модонд жимс цайхан мод болон ховрох зэрэг сонин зүйл болсонд хаан болон альптууд гайхширч ийм буянтай хүнийг цаазалж яаж болох вэ гэцгэн шадар түшмэлээ болгосон гэдэг. Аянгийн аюулаас аврагдсан. Бенгали химэх орны нэгэн хүн тарайлингийн газрынхаа захаар алхаж яваад нэгэн бэрдийн хөрөг чулуу байсныг гişгэд өнгөрчээ. Түүнд бэр дуурлан шөнөн тэдний гэр дээрээс 21 галт аянгийн сум буулгасан да. Тэр хүн дарих бурханд залбирвал аянган цэцэг болон ховорч түүний гэр оронд ямарч балаг хөнөөлгүй өнгөрчээ. Аянгийн сумууд тэр айлын гэрт үлдснийг тэрээр олон бясалгалч шидтэнд өгсөн шид бүтээхэд их хэрэгтэй зам болсон гэнэ. Хэрэг үйл бүтэхгүй аюулаас аварсан. Нэгэн хүн өөрийн тарайлангийн газартай болохоор шидэж анжис худалдан авчээ. Улмаар хаанаас газар гуйж худалдан авахын тулд алс холын эрдэнсийн арал руу онгоц хөлгөлөн явж. Ингэхдээ өөрийн эд хөрөнгөө найз нөхөртөө хадгалуулан орхив. Тэнхүү явж эрдэнсийн арлаа хайсар нэгэн өдөр аралтай тааралдаж онгоцондоо эрдэнсийг дүүртэл ачаад эргэж явтал онгоцыг нь матар загас хошуугаар цоолсон учир онгоц нь эвдэрчээ. Өөрөө нэгэн хавтгай модноос зуурч давалгааны айсаар хөвсөр их газарт гарч ирээд найзыгаа хаан сурч иртэл тэр нь баран дидэгдэн үхсэн байж. Тэрээр ажил үйл нь үл бүтсэн учир санаа сэтгэлээр унан сутал нэгэн нөхөр нь түүнийг дарих бурхан шүтхийг зөвлснөөр дарих бурхан цүсэглэн залбиртал зүүдэнд нь Сэндү мөрний хөвөнд оч бодсон хэрэгчэн бүтнэ гэж хэлхийг сонсоод Сэндү мөрний хөвөнд очтол далайд эвдэрсэн онгоцсонд орхисон эд эрдэнс нь далайн хөвөнд гарч ирсэн байхыг олж авв. Мөн найзынхаа өгсөн газар очиж нэгэн газрыг ухтал өөрийнх нь хадгалуулсан эд хөрөнгө гарч ирсэн тул тэр бүгдийг аван нутагтаа ирж хаанд олон эрдэнс өргөсөнд хаан түнд таван хотын их газар шагнан өгчээ. Дарих бурханд залбирах. Дарихийн номуудыг шиний найманд голчлон уншдаг. Дарих бурхан шиний найманаас 15-ны өдрийн хооронд илүү туслах тангараг ёроолтой учраас тухайн өдрүүдэд голчлон уншдаг байна. Ногоон дарихийн тарныг өдөр бүр 42 удаа уншиж байвал тус хүч нь их болно хэмээдэг байна. Өглөө эрт үүрээр 21, үдэш хариу бүрийгээр 21 удаа унших бөгөөд өглөө уншихдаа дарих бурхныг амарлангуй номхон дүрээр заларч байна хэмээн бясалгаж тухайн өдрийн ажил үйлс бүтэмжтэй байж амнас баттай эд баялаг дэлгэрэх талаар даатхан бясалгаж уншина. Үдэш уншихдаа дарих бурхныг догшин хилэнтэй байдлаар заларч буйгаар бясалгаж өөр бусдын альва ажилд саад дотор учруулагч шимнуусын бодол хараас шившлиг хэл ам хэрүүл тэмцлийн зүйлс бүгдийг арилгаж байна хэмээн бодож уншдаг байна. Дарихэд залбирч мөргснөөр альва ажил үйл сэтгэлжлэн бүтэх хүмүүн хийгээд хүмүүн буслус ад сэтгэрийн хорлолд үл автах цаг бусын өвчин зовлонгоос гитэлгэх үгээгүй ядуу хоосныг арилгаж хишиг буйныг арив жуулах аратны аюул
Тахал өвчин, гал усны харшил, хулгай дэрмийн аюул тэргүүтэй 8 их аюулаас аврах энэр нэг үсэхгүй сэтгэлийг улам төрүүлж бусдыг хайрлан адислах. Үр хүүхэд, нас буян, ажил үйл, мөрөөдөл гих мэт хүссэн бүхнийг хайрлах ач тустай хэмээн олон ном содруудад дурдсан байдаг байна.